Нэг дуу хийвэл хоёулан байна. Гэж эхэлжсэн он бол 2008. Микрофоноо шүүгээ дотор эхэлсэн байна. Чихэлсэн зайн дотор эхэлсэн байна. Чихэлсэн байна өдөр хэдэн сард. Итгэх болоогүй байв өөрийн потенциалд. Үсэг амьдралынхаа туршид чих зүйлээ олоогүй хэдэн хэсэг хувааж байлаа өөрийн хэдэн талд. Одоо чинь нүнгүй хэн юм даа гэт хувьцаа намайг доош унгаж гин. Мөвчгсөн үхэл дундаас минь нэг шин дууны үгс ургаж гин. Харьсан зүйл болгон Jack and the Beanstalk та хамгийн сүүлийнх нь хязгаар биш. Гадна талаас харна хэвэн дотор баригдахгүй хэлнэсээ хэлэн яг л Нисванис. Hey hey, танилцах таахан байлаа. Гадна хоцорсон он жилүүд минь чи дугаахан байлаа. Hey hey, чамгүй зэндэх байлаа. Алдсан цаг хугацаа чи цоо шинэ бүхний эхлэл байлаа. Сонирхол хувьсалд орсон, хүсэл болсон, буужих өөргөх төсөл болсон. Дээшээгээ, дээшээгээ татах хүчгүй бүсэд орсон. 2013-аас хэдэн жилийн өмнө үгэлдэг хүн болж үзэгдэхийн өмнө ажлаас гарах албан бичиг мэдэгдлийг үгэн. Өөрөө өөртөө Rocket Band гэдэг нэрийг өгнө. Би микрофон авах гэж чамайг мөнгө шахаж байснаа өчигдөр шиг санаж байна боломжгүй. Мэт үзэл бодлоо одоо хүртэл сүнсхий үзэгдэл шиг мараж байна энд хийх ажил минь дуусаагүй. Хоёрхан цомоо гаргаад сэтгэл санаа ханаж байна гэвэл зүгээр дэргэж хараад тус замаа тайлгнаж 5 жилээр танаж байна. Hey hey, танилцах таахан байлаа. Гадна хоцорсон он жилүүд минь чи дугаахан байлаа. Hey hey, чамгүй зэндэх байлаа. Алдсан цаг хугацаа чи цоо шинэ бүхний эхлэл байлаа. Шинэ бүхний эхлэл болсон энэ хэдэн жил намайг хэн гэдгийг таниулж өгсөн энэ хэдэн жил. Миний шинэ бүхний эхлэл болсон энэ хэдэн жил намайг хэн гэдгийг таниулж өгсөн энэ хэдэн жил. Бид нар дасан замаар алхаа хийж явсан замдаа ялгаа хийж зогсоох гэсэн бодлын.